Сая. Чи тэгээ боочиг газар чадахгүй шүү дээ одоо. Тийм үү? Тэгээ яах юм талаа минь. Боодигөө тэгээ зарах юм уу? А линзээ сайд. Линз сайд. Инги линз нэг сайд зарчих зориулаа. Тэнгүүдээ анда эсүр авчих шít. Эсүр авчих шít. Тэнгүүд эсүр авгата бодёгоо нөхө жижиг л ингэ тарчих болж шít. Тэр чин дээ таарахгүй үсттэй. Юу? Таарахгүй үсттэй. Тэ? Таарлгүй яа тийм. Бүх. Тэр чин пүүл үсттэй. Вэ, бүгд нь.